За, гишүүдийнхээ өглөөний мэндийг ирье. За, манай Даваасүрэн гишүүн маань сүүлийн үед за зөндөөл доромжллоо, зөндөөл гүтгэлээ, зөндөөл тэвчлээ. Даваасүрэн гишүүн уг нь олон удаа парламентэд суусан, манай туршлагатай бас сайн үлгэр үзүүлэх ёстой ийм гишүүдийн нэг гэж би ингэж боддог. За, харамсалтай нь энэ парламентыг яаж өөрийнхөө улс төрд яаж ашиглаж болдгийг харин яруу тодоор сүүлийн үед нэлээн бүр туршлага нь цөмөрцөн харуулж байгаа. Саяын ярьсан зүйлүүд дээр би тайлбар хэлсэн. За, мөн сая тэр төсөвтэй холбоотой, тэр засгийн газрын бондтой холбоотой асуудлуудыг хэлэлцээд явахад нь би тодруулаад хэлнэ. Өнөөдөр над цаг бага байгаа учраас би өөр зүйл хэлэх гэсэн. Даваасүрэн гишүүн маань өөрөө одоо шударга үнэний туйлд одоо ийм дүрд гүйгээд байдаг. За, цаанаа бодит үйлдэл нь ямар байгааг мэдж байгаа хүний хувьд бодоход үнэхээр харамсмаар зүйл болж байгаа шүү. Үнэхээр харамсмаар зүйл болж байгаа. Сүүлийн үед юу болж байгаа зүйл би ганц нэг зүйлийг нь одоо хэлэхээс өөр аргагүй болж байна. Уг нь энд нэг яриад байх зүйл биш. Харамсалтай юм болж байгаа. За, гишүүн маань Хөвсгөл аймгийн Мөрөн сумын засаг даргаар ажиллаж байсан, 12-оос 20 онд ажиллаж байсан улс төр судлаач Цэрэнбадамын Гансүх гэж залууг, за одоо энэ Гансүх гэж залууд ямар хүнийх нь буруу байх вэ? Дарханы арьс эрдний цогцолбор бүтээн байгуулалт төрийн өмчийн үйлдвэрийн газрын захирлаар томилуулсан. За, одоо тэнд юу болж байгаа вэ? Монгол улс жилдээ нэг 650 мянган үхрийн ширэл боловсруулдаг. За, энийг бүтэн боловсруулах үйлдвэрийн одоо хөрөнгө оруулалт тоног төхөөрөмж шүү. Зөвхөн тоног төхөөрөмж нь нэг 13-аас 14 сая долларын ийм үнийн судалгаа мэргэжлийн холбоодод байдаг. Монгол улсад богийн одоо нэг сая ширхэг арьс боловсруулахад 3-аас 4 сая долларын тоног төхөөрөмж шаардлагатай. За, ингээд нөгөө 10 сая арьс шир боловсруулна гэсэн үйлдвэр маань одоо 4.4 сая арьс боловсруулдаг, тоо нь буураад хөрөнгө оруулалт нэмэгдсэн байна. За, хуучин тэзүүгээр нь тоног төхөөрөмжинд зөвхөн тоног төхөөрөмж нь шүү 30 сая доллар. За, барилга байгууламж дэд бүтэц нь нийлээд нэг 60 сая доллар болох ийм тэзүү байсан. За, одоо юу болсон бэ гэвэл 159 сая евро болсон. 160 сая евро. За, гишүүн маань өөрөө эрчим хүчний мэргэжилтэй хүн одоо гэнэт арьс ширний хүн болоод гадаадд очиод үйлдвэр дотор ороод селфидэд гүйгээд байсан. За, одоо энэ 160 сая евроноос 103 сая евро дээр нь засгийн газрын баталгаа гаргая гэд хүсэлтээ ирүүлсэн байгаа. За, тун удахгүй бид энэ ямар ч боломжгүй. Ийм хуультай юм аа, ийм хуулийн хүрээнд энэ чинь эрсдэлтэй байна. Бодит байдал дээр тэзүү нь хэд зөрүүтэй байна. Ийм хариуг өгнө. Таны яриад байдаг нөгөө үнэлэмжээр бодит үнэн шударга байдал чинь энэ үү? За, та сонсчих. Та сонсчих. Энэ бүгдийг та хийж байгаа. Бүгдийг та хийж байгаа. За. За, ийм байна. Зүгээр би нэг хэсгийг л хэлж байгаа шүү. Нэг хэсгийг л хэлж байгаа. Та тайван сонсож.